25 онд ирээрээ. Гоё моднууд дээрээ. Юу 2 жил болоод эргэж яхад айгүй гоё. Яаж гоё урагч байгаа, өөрчлөлтийг харах нь гоё байдаг. Хугацаа 50 метрт нэг гэхээр жоохон холдож гинүү. 20 сая яваад нэг тог. За сонслоо. Би одоо хараа. Энүүгээр нэг юм Монголынхаа төрийн талбайг хадж тугуд шонгууд төрн гэж хийж байгаа. Хажуугаар нь 50 метр тутамд нэг төрийн талбай. Эх орн цаа. Үсэл эх орн. Үсэл эх орны хөдөлгөөн л үзье. Бидний хувьд бол 2016 оноос 2056 он хүртэл 40 жилийн хугацаанд одоо Монгол орны энэ орхиж байгаа бүс нутгийг цөлжилтийн одоо тэг бүс нутагт хамгаалтын зурвас байгуулах. За мөн тэгээд 12 жилийн интервалтаагаар мэдээллийн технологи сэргээгт хэрчмүүч биоинженерчлэлийн чиглэлийн сургууль байгуулахар манай багийнхан зорж ажиллаж байгаа. Тэг 16-аас 20 оны хувьд бол бидэд судалгааны ажлаа хийсэн бол 20-оос 24 оны хооронд болохоор зэрэг нийтдээ 100 мянган мод тарихаар зорж ажиллаж байгаа. За одоогор бол бид нар нийтдээ нэг 60 гаруй мянган мод бол тарьсан байна. За Шамаалагийн үед 2021 оны 7 сард Artentech гэдэг ленд арт эхлүүлсэн байгаа. Энэ ленд артын маань хувьд бол нийтээ 300-300-тэй талбай дээр 38 мянган метр квадрат талбайд 36 мянган мод 12 мянган слотоор одоо хамгаалтын зурвас байгуулах, цөлжилтөөс харуулах. А нөгөө талдаа бол монголчуудаа тэр орхигдоод байгаа түүх соёл уламжлалыг нь эргэж одоо сэргэн сануулах зорилготойгоор энэ хүл ленд артыг хийж байгаа. Юу нэг доктортой ногоон байгууламжийг бий болгох бол нэг хүний ажил бол биш. Маш олон хүний хүч хөдөлмөр, цаг хугацаа, хөрөнгө мөнгөөр одоо энэ бүхэн бий болдог. Тэгээ энэ дээр нөө туслах хураа бол далаа болно гэдэг шиг номын хоолтын маань бол зөндөө ингээд ажлуудыг маань бүтээж одоо тий хөдөлთა авалтуудыг маань хийж өгж болох үст тий ийм хэмжээнд одоо хөрөнгө оруулалт хийгээд өөртөө хүртлэх ингээд талбай дээр зорж ирээд тий хамтарч ажиллаж гад бол Шамбалагийн хувьд үнэхээр чин сэтгэлээсээ баярлаж байгаа. Дэлхийн нийтээрээ доктортой хөгжлийн төлөх 17 зорилтын төлөө бас ингээд бүгд одоо оролцоотой ажилтдаг болсон байна. Манайх бас яг энэ доктортой хөгжлийн зорилтуудаас бас нэлээ олон зорилтуудыг хэрэгжүүлж байгаа. За энэ дээр нэмээд Номын холдинг компани эрхэм зорилгын хүрээнд ногоо ирээд үгсэн бас хэсэг тусгагдсан байдаг. За энэ хоёр зорилго маань хоорондоо ингээд давхцаж одоо авталтж байгаа учраас Шамбалаа төслийг бас сонирхох болсон. За тэгээд бид нар бас Шамбалаа төслөлтөд хамтарч ажиллахаас өмнө жил бүр 5-10 сард мод тарьдаг байсан. За тэгээд тухайн үедээ бол ингээд мод тариад арчилгаа тордлогоог бас анхаарч чадахгүй ингээд орхичдөг. Тэгэхээр энэ үйл ажиллагаа илүү өргөн цар хүрээтэй. За тэгээд бүх нийтээр үр ашиг нь хүртэх боломжтой тийм төсөл рүү ер нь хамтарч ажиллахаар сонирхчээсэн. За тэгээд Шамбалаагийн хамт олонтой уулзахад мод тарихаас өмнөх одоо 8-9 процесс маш нарийн деталь ажлууд. За мод тарьсны дараа арчилгаа, усалгаа тий бүх юм нь ер нь бол маш их системтэй, дээр нь бас хяналтын системтэй ингэж явж байгаа нь их таалагдсан. Тэгээд за энэ бол яг бидний зорж байгаа. За доктортой хөгжлийн хүрээнд хүртэл ингэж зорилтууд мань яг нийцж байгаа томоохон төсөл мөн байна гэдээ ингээм хамтарч ажиллахаар болсон. Номингийн хувьд болохоор зэрэг бид хэд ингэж хэдийн ингээ орнотогт ажиллаж байгаа ч гэсэн би багийнхныгаа хизээч одоо тий хотын тэнд авч байгаа үйлчлэгээ тий тэнд одоо эдэлж хэрэгжилж байгаа зүйлс одоо юу гэдэг хизээч бити хотроосоо гэж боддог. Тэгээд байнгын ер нь манайх бол нэг замууд юм уу те сайн шандын номингоо судалтай авалтуудаа хийдэг байхгүй те энэ олон хүний хоол хүнс өмсөд зүөх эдэлж хэрэглэхээс эхлүүлээд зөвхөн цалингийн зарлаас бол бусад зөндөө зарлууд гардаг. Тэгээ номингийн бол аль эртний одоо үйлчлүүлэгч болсон байсан манай байгууллагын хувьд л. Тэгээ энэ дээр ингээ 23 оноос эхлээд номын хоолтинг ингээд манайхыг дэмжиж хамтарч одоо ороод ирсэнд бол бидний хувьд бол одоо амар нэг тийм гоё том хүч болсон гэх юм уу те. А урлаг соёлоор мандан бадрах гэсэн одоо утга бүхий чойжинт хамаг дээр бас ерхий ивент тэтгчээр одоо ингээм хамтраад ажиллаад эхэлсэн байна. За ер нь бол мод одоо тарих төсөл рүүгээ илүү чиглэсэн гэсэн үг тий. А хэдийн ингээд сул тал боловч тий цөлжиж байгаа энэ сул тал боловч энийг яаж энэ байгалийн одоо энэ асуудлуудыг яаж зөв шийдэл болгож гарц гаргалаа болгож ажиллах вэ гэдэг дээр манайхан илүү төлхөө төвлөрж байна. Жишээ нь ингээд байнгын энэ халуунаас яаж эрчим хүчийн нараар яаж эрчим хүч гаргаж авах вэ тий. Магадгүй эрчим хүч байхгүй бол бидэд тий усаа гаргаж авч чадахгүй тий. Тэгэхээр зэрэг сэргээгт эрчим хүчийг ашиглах одоо шуудуу одоо нүхнүүд ухаж шуурж ирж байгаа шаронууд одоо хамгийн үржил шимтэй энэ шуурж ирж байгаа хөрснүүдийг ногоон байгууламжиндаа төлхөө ашиглах. А тий хамгаалтын зурвас байгуулахад илүү их нүхээ гүн ухаж
тэгээ сүүдэр үүсгэж одоо ус баг зарцуулалтаар ногоон байгууламжийг бий болгох, хучаас хийх, а тэгээд бүртгэлжүүлэлт, тооллого, хяналт одоо хийх, энэ тэн тарайлдаг гэтэл нөгөө моднууд баг ургаж байгааг урахгүй байх гэдэг асуулт болоод идэг. Тэгэхээр энэ тал дээр нь ч гэсэн ингээд ер нь бол нөгөө тойрог эдийн засаг гэдэг шиг доктортой ногоон байгууламжийг байгуулахын тулд бол маш олон зөвхөн мод тариад үлдээхээс гадна олон арга технологиуд, олон ажлуудын ар дээр энэ бүхэн бий болдог байгаа. Тэгэхээр энэ алганыг нийт ингээд бидний тооцоолсноор анх эхлээд зураг төсөл хийх, дараа нь усны хайгуул, хөрс боловсруулалт, тэгэл одоо модныхоо нүхийг ухах, суулгац бэлдэх хүрслэгээд энэ бүх нийтдээ нэг 18-9 ажил байгаа. Хортон шавжаас хамгаалах гээд зөвхөн мод тариад орхихоос гадна энэ бүх ажлуудыг орхигдуулахгүйгээр хэрэв хийж чадвал монголчууд одоо ирэх тэг 10 жил 20 жилд бол одоо яг байгалийн эсрэг ингээд хүчтэйгээр бид нэр одоо нэмэх тоонууд гаргаж ир чадахгүй ч гэсэн тэгдээр бариад явах бол бүрэн боломжтой л гэж бид харж байгаа. Тэгэхээр энэ болгоныг анхаарч одоо доктортой ногоон байгууламжийг бий болгох хэрэгтэй л гэж одоо монголчууд давраалмаар байна. За тэгээд хугацааны хувьд бол 2056 хүртэлийн хүчлэл маань үргэлжлэх юм бэл энэ хооронд мод тарихаас эхлүүлээд одоо ингээд эрчим хүчийг үйлдвэрлэх те за судалгаа шинжилгээний төв байгуулах цаашлаад ингээд аяилжуулчлалын төв байгуулах гих мэтчлэн ингээд нэлээд бас том гадны орн болон дотоодын одоо энэ эрдэмтэн судлаачдын зорж ирэх бас нэг том газар болох юм байна гэж бид нар алстаа харж байгаа. Магдгүй тэр үед бас бүхэл төрлийн одоо хамтын ажиллагаа маань илүү одоо өргөн дэлгэрэн зэтгэлсэн байх байх. Тэг бид хэд бол хамтарч ажиллаж байгаа байгууллагынхаа хувьд нэг хагас жилийн хугацаанд ч юм уу те 1-2 жилийн хугацаанд хамтын ажиллагаа өрнүүлээд өнгөрүүлэхээс илүүтэйгээр яг нөгөө мод нь ингээд урт хугацаанд ингэж ургаж том болж тэ тэр чинээгээрээ үр шимээ өгдөгтэй адилхан байгууллагуудаа илүү урт хугацаанд хамтын өсөлт хийж хамтаа өсөж хөгжиж явах одоо тийм чин хүсэл мөрөөдөлтэй. Тэгэхээр энэ багт маань тэ энэ community энэ хүрээлт маань номын хаалт ингэ орж ирсэнд бол манай багийнхан чин сэтгэлээсээ баярлаж байгаа. Байгаль дэлхий ч гэсэн ингэж баярлаж байгаа хаа гэж та бүхэн бүтэнд нь баярлаа.